Анхлем үнэр түгээгч авраг мододоор хүрээлэгдсэн. Араараа урсгалын тасардаг бяцхан горих бүхий энэл газар. Ихэнх амьдралыг нь эзэрхсэн улс төрийн үеийн самуунаас ангид. Амар амгалан ажарын бүчи олсон билээ. Агийг билэгдэгч наран чөлөө. Би зүүн гүмбүнээс гарах дээр энэ зандан модын үрийг одоо хэдүү аваад тэгээд энэ баруун одоо Америкийн улсад ирсэн юм аа. Ирсэн дараа энэ Төвд Монголын Бурхан Шашны соёлын төвийн энд ирээд энэ үрийн тариад одоо энэ мод их сайхан үржил байгаа. Одоо энэ сумыг бол бидний баруунаа гүмбүм гэйгэ боддог юм аа. Одоо энэ зандан мод бол энэ сум дээр бол нийт 5 ширхэг байгаа. Алс холын Америкийн нэгц улсад суугаа Ажарын бүчитэй монголчууд бид бүхэн хэдийнэ танил болж байна. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод хүүхдийн хавдрын эмнэлэг бариулан ашиглалтанд өгч, Ахмадын хөгжлийн төвийг байгуулан барьж, түүний санаачилсан зөв тэтгэлэг сангаас 40 орчим оюутан жил бүр сургалтын төлбөрөө авдаг байна. Гэгэнтний тусламж нүдээ олж, хэрэгтэй хүндээ очдог гинэ. Ачитусыг нь алгаа тусан хүртсээр яваа харин бид чинь Ажарын бүчиг хувь хүн талаас нь мэдгсэн билүү хэмээн энэ хүү эрхмийг үзэгч тантай танилцуулахыг зорилоо. Миний нэрийг Ажа Ловсан Төвтэн гэдэг. Монголчуус бол намайг Ажа Гиген гэж дууддаг юм аа. За Төвдөөс бол намайг Ажарын бүчиг гэж дууддаг. Тэгвэл одоо Ажа Гиген гэвэл Ромбучи гэсэн ямар утга вэ гэвэл одоо гиген хүн одоо гүмбүн кидийн эзэн ламын хойд дүр гэсэн юм учраа. Буддизм ба хотогт хувилгаадын урд хойд дүр. Нэг 1952 оны зуны дунд сарын нэг намуухан өдөр. Хоёр настай бяцхан хүү Юндэн Доржийн хувилгаан ламын амьдрал эхэлж байна. Төвөдөр Амдо нутагт орших бурхны шашны судар тарны ёсны гүмбэн хийдийн хамблам Ажагигени 8-р дүрийг тодруулахаар 10 хувиргаас бүрдсэн эрлийн баг гүмбэн хийдээс хөдөлж байна. Ламнара сахал дайлуудаар бууж цай уух зуура. Овгийн тэргүүлэгчд, нутгийн ардууд, хов жив зөөгчд, суурхал трагчдтай уулзан ярилцаж, гоц авьяаста, ер бусын овдистай хөвгүүдийг жилийн турш шинжин хайсан гэдэг. Хүүгийн эцэг их эрлийн лам нарыг ойртон ирэхэд хувилгааны дүр тодорчсон болов уу? Хинийх нь гадаа зогсголоо гэж эргэлдсэн гайхширч, гэрийнхээ тотхоор шагаан харсаар байсан гэдэг. Би бол одоо 1950 онд төрсэн юм аа. Манай нутгах бол одоо Төвд нутгах дээр байсан монголчууд байна. Көхнөрийн Дээд Монгол гэсэн юм байна. Тэгвэл миний одоо аав ээж болоод бүгдэн бол малчин хүмүүс юм аа. Би төрсөн дараа нэг нас юм боо баг одоо арай нэг нас хүрээгүй хөтөр одоо манай гүмбүн кидгээ сая хэлжсэн гүмбүн кидээс одоо лам нар ирээд одоо Ачагигийн хойд дүрийг одоо хаагаад игээд одоо судлал хийгээд явж ясан байна да. Тэгэхээр манай тэр хошууд ирсэн. Тэгээд ингээд явж ясан. Ачагигийн бол одоо бог зонхын аавынх нь хойд дүр юм а гэж ингэж өддөг. Одоогийн дүр бол 8-р дүрийн одоо лусны жимэдэн
лутан төвдөн жигмэж амц гэж ийм хүн. Тэгээ хоёр настай байхдаа бол одоо Ажээгийн хойд дөрөв залгдсан. Ер нь бол Дээд Монгол амда хөхнөрт мэндэлсэн ийм хүн. Алдарт гүмбэн хийдийн Ажээгийн гэний дүрээр хүмүүс тодорч. Нэг л өдөр тусгай зочид гэрийнхнүүдийг татнаа гэдгийг гэгэнтний жи зүн бэлгээрээ мэдэрч байсан гэдэг. Учир нь жийн би давхар болсныхаа дараа нэгэн зүн бэлгтээ зүуд зүудлжээ. Зүудэнд нь зууны дэлгэр цагт гэр бүлэрээ байж. Адар борооны үүл хуралдаж тэнгэр харанхуулв. Цаглагаан сахиж их дуугаар тэнгэр нүргэлэн дуугархад түүний өмнө тэнгэрийн луу үзэгдэж хар дарсан зүуднээс тэрээр сайсэржээ. Тэрхүү зүудээ ижийн их л чухал хүн надад заяах нэ хэмээн өөртөө тайлсан гэдэг. Бусдад хэлвэл сагсуурсан мэт болноо хэмээн бодоод зүудээ хэндэж хэлээгүй. Бүр хожмийн өдөр эрлийнхэн гэрийнхнүүдийг татахад тэрхүү зүуднээс үүссэн баяр баясгалан эхийн сэтгэлд дахин төрсөн хэмээн ижийн гэгэнтэнд дурсан ярьсан гэдэг. Ер нь бол годууд хойлгаад бүр одоо энгийн хүний хажууд бол төрөх одоо насан эцлэх хоёр нь бол онцгой байдаг байна. Жишээлбэл манай Дэлүү хотод Жамсрын жав анх одоо төрөхт нь холоос ингээд нэг адуунд төвчсэн хүн гэрийн насан ч гэрээс нь их гэрэл гарч байгаа юм шиг харагдсан гэж ярьдаг шүү дээ тий. Тэгээ ингээд маш онцгой байдлаар одоо ингэж төрдөг. Маш олон янзын шинж тэмдэг гардаг. Ээжтэн ч гэсэн янзын одоо зүуд зүудлэгдэх тийм одоо шинж тэмдгүүд гардаг байна. Ихэнх хувилгаануудад бол тийм шинж тэмдэг гараад тэгээд дараад нь одоо хөвлөд нь одоо хүү одоо төр тогтсон одоо тийм тохиолдол зөндөөх байдаг. Жишээлбэл бурхан багш гэсэндээ их нь бурхан багшийн ээж нь 6 соёотой заан зүудлээд тэгээд бурхан багш их хөвлөд одоо тогтсон байдаг шүү дээ. Хотод хувилгаадыг хүлийн зөвшөөрхийн өмнө урд хойд насыг хүлийн зөвшөөрөх хэрэгтэй болдог. Хойд урд насыг хүлийн зөвшөөрхийн тулд бидэнд урд төрөл байсан уу гэдэг асуулт гарч ирнэ. Сүүлийн үед монголчууд бид шинжлэх ухааны баримт нотлохоноос бусдыг үгүйсгдэг болсон. Гэхдээ шинжлэх ухааны зарим эрдэмтэд харин үхэл бол төгсгөл биш ээ гэдгийг хүлийн зөвшөөрдөг болсон төдийгүй энэ талаар эрчимтэй шинжлэн судалж байгааг Дэлхийд алдартай их дээд сургуулийн цахим хуудаснууд баталж байна. Америкийн нэгдсэн улсын Виржиниагийн анагаахын ухааны сургууль гэхэд энэ сэдвэр сүүлийн 50 гаруй жил судалгаа хийж байна. Тэд дэлхийн өндсөг болон бүрээс урд насны амьдралаа санаж байгаа хүүхэд хүмүүстэй уулзаж, нотлого баримтд цуглуулан шинжилдэг байна. Өрнөдийн шинжлэх ухаанд энхүү үхлийн дараах амьдралыг аль биесээр судалж эхэлсэн бол бурхны шашинд урд хойд төрөл нь нотлох хүн ухаанаар аль хэдийн батлагдсан зүйл юм аа. Тэгээ ер нь бол бурхны шашинд урд хойд нас байгаа гэж гэдгийг бол хүлэн зөвшөөрдөг. Энийг бол учир шалтгааны үүднээс нотлох ухаанаар одоо нотолдог юм байгаа. За энэ хамгийн одоо энгийн жишээ бол бидний оюун ухаан байна. Энэ оюун ухаан маань яг одоогийн энэ мөчийн оюун ухаан маань урд оюун ухаантайгаа холбогдно. Тэр оюун ухаан урдлийнхаа оюун ухаантай холбогдно. Ингээд ингээ урагшаа яваад тахлаэр бидний төрх үеийн оюун ухаан чинь урдлийнхаа нэг аль нэгэн оюун ухаантай холбогдох шаардлагатай болж байгаа. Ихэнх хэвлэлд оршиж байгаа тэр оюун ухаан байна шүү дээ. Тэр оюун ухаан чинь урдлийнхаа оюун ухаантай холбогдно. Ингээд үзэхлээр урагшаа ингээ яваад тахлаэр урд нас байгаа гэдэг нь бол нотогдож байгаа. Хоёрдугаарт нь болохоор хүн одоо нэг эцэг ихээс гарсан хоёр хүүхэд нэг нь дуулах авьяастай, нэг нь бүжиглэх авьяастай, нэг нь шүлгэвчих авьяастай байж болно. Энэ болохоор ингээд одоо жишээлбэл бүр ихэр хүүхдэр жигсэндээ зүр одоо өөр өөр байдаг шүү дээ. Нэг нь ууртай байхад нэг нь их зөөлн одоо уур багтай, сайхан тайван сэтгэлтэй байдаг. Энэ одоо бүх юм энэ наснаас эхэлдэг байсан бол бүх юм эцэгхээс одоо төрөхдөл бүх юм шинээр эхэлдэг байсан бол яагаад энэ хүүхэд нь ууртай болоод яагаад энэ хүүхэд нь зөөлн сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй болж байгаа гэдэгт тайлбар хэрэгтэй. Тэгэхээр бурхны шин бол урд нас байдаг. Урд насандаа ууртай байсан хүн тэр одоо дадал сууцсан байгаа шүү дээ. Уурлаад дадцсан хүн байна. Одоо тэр уурынхын дадал нь хойд насандаа ингэж илэрдэг. А урд насандаа бүжиглэх авьяастай байсан хүн, бүжиглэжсэн хүн тэр дадал нь одоо тэр авьяас дадал нь
өөрт нь үлдээд хойд насанд нь тэр нь илэрдэг. Тэгвэл хүн бүхэнд дуулдаг авьяас байхгүй шүү дээ. Хүн бүхэнд бүжгэлдэг авьяас байхгүй. Тэгэхээр яг л нэг тодорхой хүмүүс бүжгэлэх авьяас байдаг, тодорхой хүмүүс дуулах авьяас байдаг, тодорхой хүмүүс төрөлхийн шүлэг бичих авьяастай тийм байдаг баг. Тэгэхээр энэ бол ерөөсөө энэ насанд одоо бүх юм шинээр эхэлж байгаа биш ээ. Энээс өмнө ямар нэгэн тийм зүйлүүд одоо явагдсан болоод энэ насанд өөр өөр хүмүүс нэг эцэгхээс гарч байгаа хүүхдүүдэд хүртэл хоорондоо одоо адил бус одоо тийм авьяастай адил бус одоо арга зан характертай тийм хүмүүс төрж байгаа. Тэгэхээр энэ нь бол урд нас байгаа гэдгийг одоо илэрхийлж байгаа юм. Хойд урд төрлийг үгүйсгдэг хүмүүс байх. Харин шинжлэх ухааны хувьд аливаа зүйлийг шууд үгүйсгэхээс илүүтэйгээр хараахан нэгдэгүү зүйл хэмээн тодорхойлдог билээ. Бурхны шашны гүн ухааныг хэдэн мянган жилээр судалж амьдрал ахуйда хэрэгжүүлж ирсэн Төвд Монголын ард түмний дунд энэ бол тийм ч их тайлагдаагүй нууц зүйл биш бөгөөд өөрийн үхлээ удирдаж дараа төрлөө сонгох эрдэм шатлыг эрхшээсэн бүтээлчид бидний үг дээдсийн дундч гэсэн олон байсан. Бурхны шашны судар тарны ёсонд дээд дандрын ёс, бүр ханцшгүй дээд тарны ёсонд ордог энэхүү гүн нарийн өвдөс Төвдийн өндөрлгөөс аль хэдийнэ хальж өрнөдийнхний анхаарлыг татсаар олон жил болж байгаа нууц биш юм аа. Зөвхөн том ламдарч гэлтгүй эрдэмтэй хүмүүс ер нь тэр үхэл гээч юмтай яаж нүүрт болохоороо тэгж мэддэг, өөрөө хизээ хийзээ явхаа хүртлэ мэддэг. Рамстетийн гэж монгол эрдэмтэн байгаа. Рамстетийн намтрыг уншаад Рамстети 11 сарын 26-нд 2 өдрийн өмнө гин тухай ороод тэгээд ухаангүй байсна. А би 26-нд би явна гэж хэлсэн байгаа. Тэгээд яг тэгээд 26-нд явсан. Тэр агуу том эрдэмтэлтэй. Тэгээд яг буддийн ухааныг өөрөө судалсан хөө. Энэ биеийг орхиход цаг ирэхэд оюун санаагаар өөрийгөө хөтөлж хаашаа зорчгоо мэднэ гэдэг нь гайхамшигтай биш гэж үү? Эцэг өвгөд маань энэ тал дээр биднээс харьцсангүй өргөн уудам мэдлэгтэй байжээ. Энэхүү гүн нарийн мэдлэг нь Бурхны шашны санскрит уламжлалаас Төвд Монголд дэлгэрсэн их хөлөгний Нима Гаржууд, Сажа, Гэлүүба зэрэг урсгалын ханьцшгүй нууц тарины гайхамшигт нарийн өвдсүүдийн нэгэхэн л хэсэг юм. Судар тарины гүн ухаанд гүнзгий нэвтэрсэн дээдс мэрэгдийн хувьд хойд төрлөө үдэрдэн гэдэг нь тэмч хүндрэлтэй зүйл бишээ. Хамгийн гол нь үхэх, төрөх, өтлөх, өвдөх зэрэг орчлонгийн дөрвөн их зовлонд хүлэгдсэн амьтдыг гэтэлгэх бодис итгэлээр хөглөгдсөн холцоон үгэ цэвэр зориг, огтургуй мэт бэлэг оюу ухаан, ариун андга тангараг, дамцэг сануваар дагалддаг энэхүү ёс уламжлалыг энэ ертөнцийн явцуу ашиг сонирхлоор бүтээх аргагүй гэдэг юм. Өмнөх сургаалаа ариун цэвэр ариунаар нь хойч үйдээ аваад явж байгаа чинь нэг том гол тэр дамжлагт бол энэ хойд дүр гэсэн зүйлэж байгаа шүү дээ. За хойд дүрийн ингээд тодорхой тухай бол ер нь бүдний шишинд нэлийн чухал асуудал та. Энэ бол ялангуяа одоо их хөлөвний бурхан шинтэй хүмүүсд бол за энэ бол яг үндсэн агуулга нь бол хүн аливаа одоо лам хуур хүний хийж исэн гайхамшигтай үйлсийг тасалдуулахгүйгээр цааш нь далгамжлуулах л ийм одоо үндсэн үүрэгтэй юм. Голдуу байна. Ном дотор юу хэлдэг гэхэд энэ хоёр одоо чохол юм хэлдэг гоё. Нэг нь бол нинжи сэтгэл гэдэг, нэг нь бол оюун ухаа гэдэг да. Бурхан шашна энэ хийжсэн нинжи сэтгэл гэжсэн бол цэвэр хайр. А ямар хүнд болох вэ? Ямар хүн сайн байж болно, муу байж болно, танай найз байж болно, танай ахトゥ байж болно, танай даасан байж болно. Бүр та хайр байх ёстой гэсэн юм уучраа гэхгүй юу. Тэм болохна энэ инжи сэтгэлийг одоо бурхан шашна энэ ном дотор зүндэ хэлэх нанай зүгээр нэг ном шиг хэлж болохгүй. Энийг яаж ашиглах вэ? Энийг яаж хэрэглэх вэ? Тийм ээ. Тэм болохна энэ их чохол гэ боддөг. Миний багш нар дандаа энийг хэлдэг байснаар тэгээ би өөрөө ч энийг их чохол гэ боддөг байсан. Хувилгаануудыг харж байхад энгийн одоо лам нараас хувилган хүний үйлсний илүү хүчтэй өргөн хүрээнд олон нийтэд хамарч чаддаг. Яагаад гэвэл тэр хүний төрөл тутамдаа одоо олон төрөл дамжиж хуримтлуулсан хүчин чадал байна. Жишээлбэл одоо 14-р далаалан гэж байна. 14 одоо хувилгаанаар ингээд тодроод явж байгаа ийм хүн байх юм шүү дээ. 14 үед одоо 14-р үе дээр явж байгаа.
Тэгэхээр нэг хүний төрлийн нэг одоо энэ хүн дөнгөж одоо энэ насанда их одоо хийж байгаа ажил 14 одоо төрөл дамжаад хийцэн ажил хоёрын хооронд 14 төрөл одоо дамжиж явсан нь илүү хүчтэй юм шүү дээ, тийм ээ. Тийм учраас хувилгаан гэдэг бол үнэхээр одоо сайн одоо хувилгаан гарах юм бол олон нийтэд бол маш их хүч тустай юм байх. Өөрөөр хэлбэл бурхны шашны ханьцшгүй дээд тарнийн ёсонд хамаг амтны тус энэ тулд Есүс түүнийг баримталж тодорхой эрин бэ дараалалтаа суралцж шидийг олсон дээдс мэргэд бодсод ванар урдийн олон төрлийн хичээл зүтгэл юруул дамжилгаар 6 зүйлийн амтдыг энэ орчлонгийн зовлонгоос гэтэлхэхийн тулд эрднэт хүний биеийг дахин дахин сонгон мэндэлж амтны тусыг бүтээдэг гэнэ. Үүний бадалгаа нь бурхны шашны хутагт хувилгаад нар жанч халахын өмнө хойд төрөлдөө ямар нутагт, ямар эцэг эхэд, ямар нэртэйгээр иргэн төрхөө хүртэл өөрийн итгэлд шавнартаа нууцлж гэрээсэлсэн тохиолдол олон байдаг. Бурхны ном сургаалынхаа дагуу бурхад бай сатанаар бол олон төрлийн хувилд төрнө гэж юм л да. Ямар ч одоо хүний дөрөө төрж болно. Бусдын сайн сайхныг хийхийн тулд тэр бидний одоо үүлийн мөрөөр авдаг, үүл нисонсаар авдаг, төрөл авдаг тэр зарчмаас бол хитийцсэн хүмүүс учраас өөрсдийнхөө одоо бодсноор бол айл газар ямар хүн бол төрөх, хедийчний одоо хүмүүсийн сайн сайхныг үтээж чадах уу? Тэр өөрийнхөө ёроолыг тавьсан одоо хүмүүсийн үлийн барилгатай хүмүүстэй бол хэр тус хөргөж чадах вэ гэдэг эдгээр бүгд нь өөрсдний өөрийнхөө санааны одоо үл байдаг гэж хэлдэг. Тийм учраас бурхад байж одоо бол хоолнд хувилж төрөөд хүмүүсийн өөрийн тусыг үл бүтээдэг гэж ингэж одоо бурхны номлынхаа хувьд тэр юм. За эгэлжирийн хүмүүс бидний ойлгож байгаагаар бол аливаа хүний хийсэн сайн сайхан зүйлсийг л дахин цааш одоо дамжуулан өлүү одоо төгс төглөр болгох ийм л одоо зоригтой зүйл байл гэж боддог. Бурхны шашинд бол одоо энэ хувилгаан тодруулна гэдэг маань бол урд насандаа одоо мундхэр мундаг эрдэм чадалтай одоо мундаглан байсан олон төмөнд тусалсан олон нийгэмд одоо их тустай олон төмөнд тустай ажил хийжсэн тэр хүмүүсийг хойд насанд нь ингэж тодруулж олж авч тодруулж тэгээд тэр хүний хийсэн өдөөлж тэр хүн ингээд үйл ажиллагаагаа үргэлжлүүлээд явж байгаа нь бол одоо хувилгаан хүний одоо гол одоо үндсэн одоо зарчим юм л да. Ажиагийн урд 4-2 дүр тодорхой учир шалтгаан. Ажиагийнхний энэ дүрийг танилцуулахын өмнө шухам юуны учир гүмбэн хийдийн хамбламыг онцолж дүрийг нэнхүү өнөөг хүртэл тодруулж ирсний учрыг тайлах хэрэгтэй болно. Энэ асуултын хариуг гүмбэн хийдээс эхлэхэн зүй. Гүмбэн хийд төвөдийн зүүн хойд амдо нутагт оршиддаг юм. Энд одоогоос 670 орчим жилийн өмнө Богд Зонхов эхин хевлигээс мэндэлж түүний хүйг нь тасалсан газар нэгэн тусал цус газар туссан яг тэр газар нь нэгэн зандан мод соёолж ургасан гэдэг юм. Тэрхүү зандан модны навчис дээр бурхдын дүрс тарин өөрө товон гарч ирснээр олон хүмүүсийг бишрүүлж энэ талар үдсэн харсан тэмдэглэсэн Францын загламайтан ламын түүхэн тэмдэглэж гэсэн эдүүгээ дэлхийн олон хэл дээр орчуулагдсан байдаг юм аа. Тэрхүү зандан модыг хожим сувруу болгож дэрэгд нь хийд датсан байгуулагдсан нь гүмбэн юм. Гүмбэн гэдэг хийдэд монголчууд олноороо бүр хэдэн мянган монгол нам сууж исэн шүү дээ тэтчээ яг оргил үйд нэ. Тэгээд гүмбүмд очиж мөрөгдөг монголчууд утаа гүмбүм гэлэгээд байдаг тийм ээ. Утаа гүмбүм ошиг хооллох байгаа. Утаа нь бүр өөр газар байгаа. Эхлээд утаад очиж мөрөгшөө дараа нь гүмбүмд очиж мөрөгдөг. Тэр зам нь тэгж чиглэлтэй болохоор утаа гүмбүм утаа гүмбүм гэнийг юм шиг яриад авчихсан. Бүр хоолдоо. Тэг гүмбүмд очиж монголчууд мөрөгөхлөөр одоо насных нь өрөөдөл биелдэг байсан гэж гүмбүмийн хамтлан байсан. Гүмбүмийг энд хөгжүүлж байгаа гэдгээрээ бас Ажиагийн бас монголчуудтай хоёр дотно холбогдох юм байна. Монголчууд гүмбэн хийдийг эртнээс алтан сэрвэт сүм химийн сүсгэлэн мөргөж ирсний учир шалтгааныг зөвхөн бурхны шашны сүсэг төдийхнөр харвал өрөөсгөл ойлголт болох юм аа. Эцэг өвөгдийн минь итгэл бишрэл бурхан багшийн аман лүнгэс ихдээ
гүн нарийн сургаал намлуулдаг суралцаж, энэ насанда амжижиг игэрэх гэсэн чин хүсэл эрмэлзлээс ихээхэн их ундрахтай. Ерөөс боддын шашны датсан хийд сүм гэдэг нь хүний сэтгэлийг шинжлэх гүн нарийн ухааны эхдээд сургуул юм. Харин тэрхүү сэтгэлийн шинжлэх ухааны сүм хийдүүдээс богд зонховын сургаалыг уламжлан хадгалагч гандан гүмбэн зэрэг хийдүүдийн сургаал намлал бурхан багшийн хувьдээд оюун төгөлдөр шав нартаа айлдсан гүн нарийн сургаал намлал бөгөөд түүнийг цастын мэрэгдийн оройн шимэг богд зонхов төгдөд дэлгэрүүлэн уламжилж явахыг бурхан багш энэ ертөнцид залран бахахууда бошголсон байдаг юм. Бурхан багшийн өөрөө сургаалч гэсэн миний ном бол одоо умраас умарт дэлгэрнэ гэдэг юм бор башиг лүндэнтэй. Тэгэхээр бурхан багш бол илүү олон зуун жилийн дараа хэрхэн хүмүүст улс орнуудад одоо энэ сургаалд дэлгэрэх вэ гэдэг бол гэгэрсэн бурхан өөрөө альцсан ба штэ. Тийм учраас тэрийг бол энтгээс төв төвдөөс Монгол руу дэлгэрсэн гэж хэлдэг. Тийм учраас энэ бурханы сургаал бол гүнзгий дэлгэрсэн улс орнууд ялтж өгөө мөн. За бурханы сургаалын хамгийн нарийн одоо орчуулж чадсан их үлгний сургаал тэр дотроос учир шалтгааны ухааныг бол өөрийнхөө хэл дээр орчуулж чадсан хүмүүс бол төвд монголчууд байдаг. Тийм учраас бурхны шашныг илүү нарийн задлж арга барилын хувьд суралцах тэр шинжлэх ухааны хэлбэрээр хүлээж авах одоо нотлох ухаан задлах одоо шинжлэх ухааны нь бол тэр талын намайг өөртөөх хэл дээр орчуулж чадсан учраас монгол төвд хүмүүс бол бурхны шашны тэр сэтгэл зүг судлах арга барил хэлбэрээр суралцсан юм уусад тэрүүгээр онцлог. Зүнхүү богд одоо одоо игээд тэр газар төрсөн дараа ласад морлаад одоо ном үзээд нэг насанд тэнд дасаатаа тэгэхээр дахиад өөрийн нутганд буцаа ирсэнгүй. Тэр үед бол одоо энэ бурхны шашин одоо бидний төвд монголч усын бурхны шашин тухай энэ дотор бол одоо хойд дүргээгээ тодруулж байгаа ийм ёстой байсан байна. Тэгээд одоо зүнхүү богдыг одоо танаа хойд дүрийг яах уу гэдгийг шавнар асуусан байдаггүй юу? Миний хойд дүр, миний ширээн дээр ямар хүн суунаг бол ямар хүн эрдэмтэй болов тэр хүн суух ёстой гэдэг. Тэгээд одоо ганданч бага гандан одоо ганданг хийдик одоо өврээн одоо босгосон байдаггүй юу? Тийм болохон гандана одоо тэр камбулам чиба гэж байгаа шүү дээ одоо ширээн лам гэсэн. Тэр бол одоо эрдэнээр одоо тэр зүнхүү богдын шавнарыг асуудаг болсон. Тийм болохон нь одоо зүнхүү богдын одоо хат түргээ байхгүй бол зүнхүү богдын одоо шавнарын хат түр зүнхүү богдын хоёр чохол шав жацвжи кедвжигээ хоёр байгаа. Тэр кедвжигийн хат түр нь банчин богд. Тэр гиндэн жүв гэдэг бас шав байгаа. Тэрийн шав хат түр нь талай багш байдаггүй юу. Тэгээд одоо зүнхүү богдын аавын хат түрийг намайг байна гэдэг. Тэгээд одоо ийм байсан. Тэгээд зүнхүү богдын аавын хойд төр бол гүмбүн кидийн эзэн лам болоод ингэж байжсэн. Тэгээд би бол одоо 8 дугаар одоо гиген болох юм байна. Миний сонссноор бол богд зонхов өөрөө таал болохоос өмнө миний хойд төрийг битгий тодруулаарай гэсэн гээлээ. Тэ өөрөө тэгээд загцсан. Тэгм учраас богд зонхын хойд төрийг тодруулж болохгүй. Харин аавынх нь хойд төрийг гэж тодруулах гэсэн байхгүй. Тэгэхээр нөгөө зонхын сургаалыг авч явах гэдэг чинь шүү дээ. Тэ хойд төр. Тэгээд тийм учраас тэр ажаа гэдэг нь хөх нуурын монголчууд тэр төвдөд бол ажаа гэхээр аав гэсэн утгатай. Тэгээд ажаа гэдэг нь аав гэсэн утгаар тэгж зонх богд зонхын аавын хойд төр гэж асуусан байна. Ийхүү бурхан багшийн сургаалын санскрит уламжлалаас ихтэй богд ламын номын 9-ын уламжлалыг гүмбэн хийдийн үе үеийн хамбанаар залгамжлан авч хойч үедээ өвлүүлсээр 7-р дүрийн ажаа гэгэнд ирсэн юм. Тэрээр жанч халахын өмнө өөрийн хойд дүрийг чандрын утаа чигэсэн салхины зүгт бүр наривчлан хойд зүгөөс хайхыг гэрээсэлжээ. Үнэхээр ч гэгэнтний чандрын утаа нь хойд зүгийг чиглэж одсон бөгөөд түүний амь дахуда таалан залрах тухтай 7 нүрийн зүг одсон нь өнөөгийн ажаа гэгэний төрсөн нутаг юм. Дэрээр төвдийн амд буюу Монгол төвд нүүдэлчдийн оршдог хөх нуурийн үзгэлэнд сайхан нутагт мэндэлжээ. Ажигийн өөрөө
Монгол хүн Дээд Монгол гэж би ярьдаг одоо тэр төвдөд амдаа гэд нутагт байдаг тэр нутгийн Дээд Монгол гэж өөрөө бол яг Монгол хүн. Тэнд бол одоо 60,000 Монгол бүх өөрсдийн ёс заншил хэл бүх юм анги хадгалаад үлдсэн байдаг юм байлээ. Тэгээ би бол одоо 8 дугаар одоо гиген болох юм байна. 7 дугаар нь одоо яг таал болоод таал болох тэр 7 дугаар одоо ажангийн бол төвөдхөн тэгтээ одоо монголчуудтай их холбоотой. А миний яг нагац одоо жаяг багш бас монгол лам байгаа. А тэр гиген бол одоо манай дээд дүр ажангийнтай бүр их сайн наад зэр байсан. А тэгсэн манай нутгад бас ураад баяр маяр дээр явсан гэж тэгж хэл ярьдаг юм а. Тэгсэн тэр нутгад их таалагдаад а энэ нутг их сайхан байна. Би бол энэ газар хаа дараа одоо ирдэг юм бол би энгээр хермаар байна, энгээр төрмөр байна гэх юм бас зангийн ярьж байгаа юм, ийм бас хэлдэг юм байгаа. Төвөдийн бурхан шашны дүр тодруулах ёсон эртнээс уламжлагдсан ирсэн олон нарийн дэг жаягийн дагуу явагддаг юм аа. Хутагт хувилгаад шалгаруулах багийн хамгийн дээд түвшин нь далаалам, баянчин богд нар. Тэдний сонгосон хувилгааныг олон том хүлэн авдаг уламжлалтай. Харин тухайн үед 9 настай 10 дугаар баньчин богдын багш нь одоогийн Ажиарын бүчийн нагац ах жайг гэгэн байжээ. Тэрээр шулуун шудрах хүн тул хэрэвзээ түүний хамаатан садангаас гүлгүн ёсны гөмбөн хэдийн хамбин дүр тодорхойваас хамаатан садангаас сонголт хийлээ хэмээн төмөн олон үзэхүй хэмээн болгоомжилж хутагтыг тодруулах ажилд нэмэлт шалгууруудыг нэмж тавьсан байна. Аднаас нөлөөлөх аргагүй олон нарийн шалгуурыг төвдийн өндөрлөг уулан дундах Андо нутгийн Монгол ястан дунд мэндэлсэн хүүгийн нэр олон удаа даван гарсан гэдэг юм. Тухай үед бол Банчин богд гүмбөг хий дээр байсан. Тэгээ Банчин богдоос яг асуусан байх юм байна да. Тэгсэн чинь Банчин богд бол одоо 12 настай байсан тэр үед. Тэр тухай үед. Тэгээд тэр яг Банчин богдын багш нь та миний одоо наац жайг багш гэж өгөхгүй нэгэд байжсэн юм учраас байна. А тэгээд тодруулаад тэр нэрсийн бичээд игээ цаасан дээр игээд өгсөн чинь Банчин богтой одоо яг 12 настай баг хүүхэд ч тэ. Тэгээд тоглож байсан тэгээд харандаа бариад нэг нэрэн дээр игээ бичээд тэмдэглээд энэ байна гэж хэлсэн байх юм байна. За тэгвэл одоо ерөнхийдөө бол одоо бурхан шашин шүтж ясан хүмүүс одоо богд хоёр богд одоо Банчин богд Далай богдоос игээ татралтлуулаг бол одоо минь болж байгаа шүү дээ. Тэхнээ нь одоо тэр болохгүйгээ манай наац одоо бүр тэр эсрэгхийгээд одоо энэ болохгүй гэтгсэн байна. Тэр учрын юу юм гэхдээ тэр нэр нь одоо өврийн зээн байдгүй юу одоо тийм болох нэ энэ юм хоол нэ болохгүй гэ энэ хүн болохгүй гэгээд бүр зөвшөөрсөнгүй юм байх юм байна да. Тэгсэн одоо яах уу тэгвэл одоо тэр жирийн нэг одоо тодруулж байгаа тэр журмаар явах гэхтэй. Тэр нь ямар вэ гэвэл одоо сайн журваа гэд сайн журваа бол одоо юу гэсэн бэ гэвэл одоо нэр сонгох гэсэн тийм учиртай. Тэхнэ одоо тэр яаж сонгох вэ гэвэл тэр замбаа гурлыг игээ зуураад игээ гурван үрэл хийх юм байна. Гурван үрэл хийгээд их баггүй. А тэгэхээр тэр одоо тэр хүүхэд 10 хүүхэд байгаа шүү дээ. Тэрийн дотроос сунгаад бүр хамгийн сүүлд одоо гурван хүүхэд сунгах ёстой. Энэ гурван хүүхэд сунгажсан учир нь юу яг бол одоо энэ бурхан шашин тайлбар хийж яснаар бол одоо би хэл сэтгэлгээ энэ гурав бүр их чахал байдггүй юу. Ийм болох нь энэ гурав чинь одоо энэ гигэн одоо энэ гуравын төлөөж байгаа гэт. А тэгэхээр тэр гурав хүүхдийн нэрийг нэг одоо жижиг цаасан дээрээ бичээд тэгэхээр цаасыг нэг оруулаад тэгэд тэр замбаа 13-ын тэр замбаа нухсан үрлийн доторыг онцгой тэр нэр сонгот тийм аяг байтал юм. Тэрийг төвөөд тэгэд тэр Банчин богд тэр одоо өдөр сонгоод бүр сайн өдөр одоо бүр лам нарига байх тэр ийгэд гүмбүм хий дээр яг одоо зөнхөө богд төрсэн газар тэр суургийн өмнө тэнд яваад ийгэд нэрийн нэгэ эргүүлээд нэг нэр гараад ирсэн байх юм байна да. Тэгсэн чинь яг тэр нэр нь одоо Банчин богд ийгэд цаасан дээр тэмдэгдсэн тэр нэг дээр одоо ийгэд таарсан байна. Тэр цаас нь бол манай одоо ортонд гэдэг юм боо гарууд бас байгаа, лаврууд бас байгаа. Гүмбүнд одоо би бас харж байгаа тэр байгаа.
хойд дүрийн хувилгаан байх нь эгэл хүнээс ялгаатай юу? Өмнөх дүрийн үйл явдлаа та сандгүй юу гэсэн асуулт Ажарын бүүчд хүүхэд байхаас нь л ирдэг гэж байна. Энэ талаар гигантын өөрийн намтартаа дөрцсөн сонирхолтой хэсгүүд бий. Түүний нэг нь тэрээр багада ном үзсгээс илүүтэй тоглох дуртай хүүхэд байсан тул босод банд нарт өдөрт 1-2 удаа судар цээжилж байхад тэрээр дөрвөн мөртөл тогтоох амаргүй даваа өөрт нь тулгарч байсан гэдэг. Харин нэг удаа багшиг эзгүүд бяцхан хувилгаан судар цээжилхийн оронд номын санд орж өрд өмнө харагдаж байгаагүй гоёмсог судрыг ихээхэн сонирхон эргүүлэн тойруулж сонирхож байв. Шухам яагаад тэр судрыг сонгож авснаа мэдээгүйч номын хідэн хуудсыг хараад утхыг нь шууд ойлгож байсан тул яагаад би үүнийг мэдээд байна вэ хэмээн дотроо ихэд гайхширсан гэдэг. Тэр цагаас хойш тэрээр эртний судар ном үзэж сурах дуртай болсон төдийгүй энэ нь хожмоо хийдийн сургалтыг сэргээхэд нь тустай хэрэг болсон байна. Гүний сэтгэлийг 84,000 цогцоор наривчлан задлан судалдаг бодлын гүн ухааныг ухаар мэдхэд хурц бэлэг ухаанаас гадна хүнд өрдийн авьяас дадал зуршил байх хэрэгтэй ажээ. Сургалтын бол олон янзын систем байна. Яаж хүнийг одоо төгс төглөрхөн болох байл гэж оролддог тийм. Тэгэхээр энэ гигэнийг зургуун гэдэг чинь бас нэг тусгай сургалтаар хүнийг гайхамшигтай эрдэм болгож хэрэгэлдэ. Одоо бид бол нэгэн насны хүүхэд байхаас нь хуулаад өсгөөд ингээ сайн сайхан эрдэмтэй хүн болгоно гэж бодож байтал чи урд төр чинь бол гайхамшигтай хүн байсан шүү. Ийм их том хүний одоо чи хүчийг, ийм их эрдэмтэй гайхалтай хүний өргөжил болж яваа шүү гэж тэр хүнд бол маш их одоо зориглох юм үл бий болж үздэг. Тэгээд тэр хүний бий болгосон одоо бүхэл бүтэн одоо боловсролын гэх юм уу суур баазан дээр хөгжиж штэ. Нэг гараанаас одоо зүгээр хүн гараад суралцаад явхад ямар зам дээрс хөдлөд явх уу? Тэр хувилгаан хүн гэдэг чинь урд талын хүний хийчихсэн лаврам байна. Тэр хүний хийсэн эрдэм ухаан байна. Тэр хүнийг одоо дагсан олон шавнер байна. Тэр урдын хүний одоо хийж явсан түүх байна. Тэнд олон зүйл нь урд нь бэлтгэсэн одоо суур бааз дээрээс явж байгаа хүний үйлс бүтээлч тэр эрдэм ухаанч тэр хүний хүлээж авч байгаа өөрөө хариуцлагач тэр тийм одоо тодорхой орчныг үсгэж өгөөд гайхамшигтай тийм эрдэмтэй хүнийг л одоо болох бас тогтолцоо юм. Бид бол зөвхөн тэр хойд төр хувилгаан дээр ич хийдийн талаас нь бодоод байхаас илүү тэр хүн бусад хүмүүст эрдэм мэдлэгэд хэрхэн одоо нөлөөлж чадах вэ гэдэг нөлөөллийг харах хэрэгтэй. За тэр одоо сэтгэл зүйн хувьд нь тэр хүнийг бас хэрхэн одоо гайхамшигтай өөр хариуцлага хүлээлгээд тэмээ тэр хүмүүс дотроос илүү одоо чухал хүнийг л болгож байна шүү дээ. Тэр талаас нь бол бас ойлгох юм бол бас гайхамшигтай зүйл юм л да. Миний одоо аав ээж болоод бүгдэн бол малчин хүмүүс юм аа. Аа тэгээд одоо Көхнөрийн хошуу одоо хошуутын гэдэг монголчуус байна. А манай хошуу бол бэйс хошуу гэж дууддаг юм аа. Би бол одоо бас ахトゥй олон хүн байгаа. Бидний ахトゥй нэр бол 11 хүн байгаа. Би бол тэр Көх дотроос одоо 9 дугаар нь байна да. А тэгээд одоо миний хоёр ах нэг нь бол лам болсон, нэг нь бол одоо лам болоогүй. Зүгээр одоо жирийн гүнээр ирээд суугаад натаа хамт ирээд өмнө хийдер суугаад ирээд. Одоо бидний ирээд одоо өмнө хийдер бийгээд ирсэн ба. Ажагийн тэн энэ насныхаа амьдралд нөлөөлсөн олон гайхамшигтай эрхэм дээдсүүдийн тухай өөрийн намтарт дурссан байдаг нь ачаа багш нар нь юм. Тэрээр 6 настайд 10 дугаар дүрийн банчин богдын багш Ак Жигмедсэнгаас анхны сахлыг хүртсэн. Түүний амьдралд олон сайхан багш нар учирчээ. Надад бол олон багш байгаа. Тэр дотроос чохол бол 2 багш байгаа. Нэг нь бол миний нагац Жаг багш байгаа. Жаг багш бол бүр хар багаас намайг одоо игээд хараад игээд өсгсөн юм аа. А тэгвэл одоо Жаг багш бол миний одоо бас амьдрал дээр яаж одоо юу хийх вэ, зөв хүн болох уу, юу сурах уу гэдэг эрдэм ямар ном сурах гэдэг игээд тус гүрсэн хүн байгаа. А тэгээд бас ондоо нэг багш нь бол манай одоо энэ Норбу Рбучигийн багш миний бас
багш болсон. А энэ хүнийг бол алдрын бол цөтөм лагсан гаягатууд юм а. Цөтөм лагсан багш бол надад одоо бүр гакагаас эхлээд заас юм а. Тэгээд одоо ном яаж омшдгоо, гака яаж омшдгоо, ном яаж омшдгоо, яаж цэжлээд ном омшдгоо гэдэг энийг одоо бүр би бүр бараг 4-5 насаас эхлээд энэ хүнийг шүтээд игээд өссөн юм а. Тэгээд сүүлд хүрээд одоо 8 нас хүрээд одоо бүр их хөдөлгөөн хийгээд тэгээд тэр хүн надад ном заачдахгүй шоронд явсан. Тэгээд дахиад ирсэн дараа бид хоёр хамт амьдлаад миний аав шиг би бүр хамтыгаа асарж агаад энэ хүнийгээ таал болсон юм а. Тал болтол бол энэ хүн бүр надад амьдрал дээр одоо чи яаж зөв хүн болох гэдэг гэсэн энийг бүр их заасан байгаа. Ийм ачтай хүн байна. Сайн багш. Шавинхаа савнд тааруулан ном айлдаа гэдэг үг байдаг. Шашныг шинжлэх хэд намын хөдөлгөөнд хамгийн эрдэмтэй лам нарыг баривчлах анхны баривчлагаанд гүмбэн хийдэж гисэн өртөж байна. Лам нарын хамгийн анхны баривчлагаанд түүний багш асран хамгаалагчд нь явсан гэдэг. Баригдаад явхаа урдчилсан зөвгөнсөн багш нар нь шавда өнөөдрөөс эхлэн чи толгоо дааж өөрийгөө авч явах тул ухаалаг байж сурах хэрэгтэй. Сонссон болгонд итгэж болохгүй, буруу гэж бодвол бүүхий. Санаанд таарахгүй зүйлээ бүүсэргүүц. Хэрэгзээ ямар нэгэн давхад бэрх асуудалтай тулгар бол. Гурван эрдэн сахиусанд залбир химээн захижээ. Ачид багшийн захиас хүүг хожмо хорвоогийн олон аюулаас аврах ном нь уулж чаджээ. Багш ав хоёрын номын барилгах цөвн цагийн барцад саадыг тойрсонгүйч даван туулсаар багшааса 20 гаруй жилийн дараа дээди номын аршааныг хувилгаан ламтан хүртсэн байна. Анх сахил хүртээсэн багш нь гигантэнд хамаг амтныг өөрийн өрдийн их мэтээр харахыг зааж өгсөн бол аминд тулсан ч өөрийн сүжиг итгэл үнэмшилд үнэнчээр байж амтэнд хорлолгүй амьдарч болдгийг эгэл ховргож жамаагаан өөрийн биеэр үлгэрлэн үзүүлжээ. Жамаагаа бол одоо зүгээр жирийн лам байгаа. Гэхдээ бүр их сайн сэтгэлтэй нам байгаа. Над бол тэр үед одоо ном залэг гэх юм тийм юу ч байхгүй. Яг ихтер одоо тэр хувьсгалын хөдөлгөөн хийсэн дараа бол одоо ном мом тийм сурж ир болохгүй. Тэгэхнад одоо миний амьдралыг одоо их амьдрал дээр яаж одоо хүмүүжлэх үү одоо яах үү гэсэн энийн тулд над их заасан хүн байгаа. Тэгвэл одоо жишээлбэл одоо би яаж өвөрөө хувцсаа өмсөх үү, яаж угаах үү, хоол яаж хийх үү, яаж одоо амьдрал дээр өвөрөө зөксүүлэх үү гэснийг нь заасан юм бүр ачтай хүн одоо баг миний аав ээж шиг ийм хүн байгаа. Хүүхэд насан суусан ертөнцийг үзэх үзэл хүнийг насан туршдан дагадаг гэнэ. Хамаг амтны төлөөх дангарга зөрчихгүй өөртөө дайсагнах нэгэнд ч гэсэн амьдралын эцсийн мөч ирсэн ч хорлолгүй номхон дөлгөөн амьдарч ирсэн дээдс багш нарынхаа үлгэр дөрэллийг харж үзсэн тэрээр амьдралд учрах аливаа саад бэрхшээлийг бусдад туслах аштийн жаргал дурмуулж болдгийг амьдралын туршлагаас сурж мэдсэн. Багш нараа сурсан мэдсэн мэдлэгэн ажаагийг энтэн төрлөх сүм хийдээс сэргэн босгох амтны тусыг хийхэд ашигласаар ирсэн. Гүмбүн хийдмийг одоо та одоо эзлэгээд. Тэгэхээр би 90 оноос би гүмбүн хийдээр одоо эзлээд. Тэгэхээр гүмбүн хийдээр суус. Тэр гүмбүн хийдийн одоо дарга гэдэг юм бөө эзэн болсон дараа тэр газар хөдөлсөн юм аа. Газар хөдлөөд бүр гүмбүн хийд бүр их юу болсон. Их юу гэдэг юм би их гамшигч биш та одоо тэгтээ бас бааш маш нураад их гэмтэй болсон. Тэгэхээр гэмтэй болсон тэр одоо их муу саадчтай. Тэгтээ тэр одоо муун тэр бас муу саад нь бас сайн тал эргэжсэн байдгүй юу. Тэрийг одоо шалтгалж яаж би одоо улсаас игээд одоо ийм болсон байнгка тайлан хийгаад ийгсэн чинь улсаас бас мөнгө их өгсөн. Мөнгө өгөөд тэгээ би дахиад одоо тэр завшин ашиглаж яаж одоо бүр гүмбүн хийдик дахиад сэргээгээд
гүмбүн кийдин одоо лам хуурхын дахиад сурч яадаг, ном сурч яадаг, эрдэм сурч яадаг одоо тимиг бас дахиад бүр сургууль басгаад их сайхан хийсэн юм аа. Тэгээ би өөрөө би сая хэлжсэн миний нэг ордон гэ байгаа ш та одоо 6 ийг хүрээтэй юм том байсан. Би одоо энэ яах вэ? Энэ хэрэггүй юм байна гэд. Тэрийг дахиад сургууль болгочихсан. Сургууль болгоод дахиад засчгаа тэгээд гүмбүн кий дээр огчсан. Огчгээд одоо бэлгэлсэн. Бэлгэлээд одоо тэнд сургууль лам нарын ирэх тэнд сургуульд ирээ сураад эрдэм сурсан дараа тэгээд сум кий дээр яваа. Тэгээд сум кий дээр одоо их журам гаргаад тэгээд сум кий дээр тэр үед бүр их захан замбраагүй байсан. Мэмэй хийжсэн хүн байна одоо муслимын сум барина гэж байна одоо зөндөө юм болж. Тэгсэн чи харин би тэр одоо тухайн үед тэр одоо гүмбүн кийдин тэр эзэн лам болсон эзэн лам гэдэг юм бөөч одоо тэр дарган болсон дараа хамбуу лам шиг юм да. Тэгээ дарган болсон дараа тэр улсаас тэр мөнгө өгснээр би тэр шалтгаан барьж ийж тэр хүмүүсийг бүгдийн тэндээс гаргачихсан. Гаргаад одоо ондон газар яваад газар уугаад сайхан газар аваад газрын хөдөлдөд авсан да бид хөдөлдөд аваад тэнд яваа суулгаад хүмүүс гэдэг бүр цэвэр болгоод зам мам бүр засаад одоо монголчууд зүндээ явдаг байгаа гүмүүд крул мэдэн да одоо их сайхан болсон. Тэр бол бас нэг сайхан буян байга бодчих байл. Би одоо тийм буян ажил бас хийсэн юм аа. Эгэл бидний хувьд ч гэлээ зөвхөн өөрийн амьдрал өөдн татхаар өөд өрөөгөө тэмцсээр насыг бардаг бол өөр төрх үе төмөн бэрхшээл саадыг давн сөрөөд зогсохгүй өрөөлд туслах боломж болон хувиргаж чадах нь чухам хутагт ховргу байхын утга гэлтэй. Цагийг билэгдэгч наран чөлөө. Ажар имбүчи өдгөө Америк нэгдсэн улсын Вирджиния мужид амьдран сууж байна. Сарын дүүцсэн өдрүүдэд алтан ганжуурыг олон түмэн зориулан уншиж, ном бүтээлээ хийн суга гигантний энд хүрэхэд зам мөр амар хялбар байгаагүй. Ёстол амнасара дэнчин тавьж, ардаа үлдэх олон хүний аюулгүй байдалд гайвуул болохын тулд мянган бэрхшээл түмэн саадыг нуруунда үүрэн гарсан. Түүний гэрээ орхисон шилтгаан нь ч мөн л уламжлалт шашин соёлоо хамгаалахтай холбоотой. 1998 онд би одоо гэтээс гараад, өрийн нутгаас гараад, игээд Америкт ирээд одоо улс төрийн асуудлаар игээ цагаалжилсан. Энэ учрыг хүмүүс бүр зарим хүмүүс алахгүй. 10 дугаар банчин ботул гинтхэн тал болчихсон. 51 настай юм уу? 2 настай байх тэр тал болчихсон. Банчин богдын хойд дүрийг одоо тодруулах тэр одоо далай багшаас зөвшөөрөх ёстой гэдэг энэ олон нийтийн хүсэлж ин байгаа. Тэгэхээр далай багтай холбоо төвсөн байдгүй юу? Тэгж ягаад гэв гинтхэн энэ дотор нь сад гарсан. Энэ сад нь ямар вэ гэх тэр одоо тэр одоо танамын талбай дээр оюутнаа нэг хөдөлгөөн хийсэн тэр одоо 89 он тэм нэг юм болсон ш та. Тэр хөдөлгөөн хийсэн тэнээр болоо тэр олдуу нэг сайн хэрэг да. Одоо ойтон босоод одоо арчлах гэсэн тийм учиртай одоо хэтэд нутгах дээр одоо арчлах гэдэг гэсэн тийм бод. Тэр их хөдөлгөөн хийсэн. Тэр үед би бас Бээжинд байсан да. Нэг сар тийм одоо их хөдөлгөөн хийж агаад тэр гитийн засгийн газар одоо тэр дарган нар дотрон болоо хоёр тийм одоо сандал гарсан байх юм байла. Нэг хэсэг нь болоо тэрийг одоо дэмжих хэрэгтэй гэдэг одоо энэ арчилж ясан одоо хөөгдөөс болоо одоо энэ хилжсэн зөв байна гэдэг арчлах хэрэгтэй гэдэг. А нэг хэсэг нь болоогүй яг дарах хэрэгтэй гэх юм хоёр сандал гараад ойдны дарах тэр одоо хүч нь их болоо. Тэгээд бүр ойдны бүр дарсан да. Тэр үед тэр сайн сайн дарга нар ойдныг одоо төсгөрөх гэжсэн байдаггүй юу. Тэгсэн чи тэр сайн дарга нарыг ажлаас гаргаад буулгаад зармийн бариад тэгэх тэр далай багштай холбоо тавих гэжсэн тэр дарга нар бүр одоо муудчихсан. Тэгээд бүр тэнээс эхлээд далай багштай холбоо тавихгүй гэдэг юм. Тэгчихсэн ба. Тэгэд одоо далай багштай холбоо төхөхгүй гэхдээ далай багшаас тодорхойлсон тэр одоо хат төр банчин богдын хат төр хүлээхгүй гэсэн үгтэй. Тэгэд далай багш одоо тэнд яц дарам санаагасан энэ гүгтмөн гэдгийг тодорхойлсон. Тэгсэн шууд тэнийг одоо бүр дарамдаад бүр замнаад муугар яриа. Тэгэд бүр одоо зогсоогаад далай багшийн одоо тодорхойлсон тэрийг одоо хүчингөө болгоод далай багш тодорхойлсон тэр банчин богдын хат төргээ
Күүхэд одоо 6 насаас одоо бүр хаана явчихсан байхгүй одоо байна уу гуй юу амд байхгүй гуй ч мэдэхгүй аав ээж нь ч хай юусан мэдэхгүй тийм болгочихсон. Тэгэхээр гитийн засгийн газраас одоо гурван хүүхэд дотроос би сая хэлжсэн шүү дээ одоо би хэл сэтгэлгээ гурван төлөөлөгч байгаа гэдэг ийм гурван хүүхдийг одоо бас сунгасан байдаггүй юу тэр дотроос далай багш сунгасан тэрийг болов одоо бид бүр одоо Банчин боодын хот дүргээ олон нийтийнхээ хүсэлж асан чинь тэрийг одоо бүр хүчингөө болгоод одоо бүр хаа явуулчихсан мэдэхгүй нуугаад шоронд явсан буу яасан мэт тэгсэн чи одоо үлдчихсэн хоёр дээр бас гитийн засгийн газраас нэг нэмээд энэ дотроос нэгийг сунгаад өрөөсөө одоо ийг сунгаад гаргасан байдаггүй юу яг хөө тэр хурал дээр бол би ч байсан да тэр аргаар ийгээд сунглаа гэдэг нэг хүүхдийг тавиад тэгсэн чи бидэн бүгдээр нь дурггүй эн болоо лада үнэн нада бачин бахтын хатур бишээ одоо энэ гитийн засгийн газраас гитийн засаг гэж яддаг бол одоо соёлын одоо улаанаа юу ч та одоо энэ сүсэг гэд одоо бүр шашин бүгдийн мохор сүсэг гэдэгэд дормжасан засагчтай энэ засгийн газраас нэг манай одоо бүр хамгийн одоо богдол амиг одоо Одоо ингээд тодорхойлон нэг бол бид нэг одоо хүлээждахгүй шүү дээ. Тэгсэн надад одоо бүр хэцүү одоо юу ангах тэр намайг тэр Банчин богдын багш болгосон байхгүй юу. Тийм учраас одоо тэр багшийн би болчихдахгүй шүү дээ. Тэгэхэд одоо өврийн сүм хийдийг хаяад, өврийн нутгийн хаяад, шавнырийн хаяад, садан төрөлтэй холуулаад тэгээд цогтаад гараад явсан шүү дээ. Тийм учраас одоо би Америкт явсан. Учир нь тийм байга. Том хэргийг зориул жижиг хэрэг аянда бүтнэ гэдэг. Олны тусыг зорин эн ертөнцид заларсан түүний амьдралын өгөгдөл зорилго нь Америкт ч гэсэн түүнийг орхисонгүй. Арын нутагт сууга үндэсний цөөнхийн үр хойчд их хэл соёл уламжлалыг түгэн дэлгэрүүлэх үүрэг хариуцлага түнд ноодж байна. Дээрхийн гигантын түнд Индиана мужидх төвдийн соёлын төвийг хөл дээр нь босгох лүндэн болгсон байна. 2006 онд дала багшаас одоо намайг тэр Булмунтэнд явуугаад Булмунтэнд яваад бол Булмунтэнд одоо өврийн төрсөн ах нь Булмунтэнд төвдийн соёлын төвгө барьсан байна. Тэгэд тэр дала багшийн төрсөн ахыг Норбуга гэдэг гэгэн нэрийг бол Дагцарын бүчи гэдэг дуудаг. Дагцарын бүчигийн кидэр одоо Дагцарын бүчи биеийн чилээд одоо тэр сумыг бариа явуучдахгүй байна. Тэгэхээр тэр Дагцарын бүчи чинь гүмбэн хийд юм аа. Та бас гүмбэн хийд юм байна. Тэгвэл одоо та нар нэг хийдийн тэр сумыг одоо та бариад явахгүй юу гэгээд надад тэр сумыг таарлаад тэгээд одоо энэ төвдийн соёлын түгээ суудаг. Тэгтээ монголч усэндээ ирдэг. Ягаан хан Нурбуга бас монголоор их сайхан ярьдаг байдаггүй юу. Багш нь монгол хүн байх юм чинь. Тэгээд одоо энэ сум дээр та явсан дараа монголч устай холбоотой юм гэдэг. Тэгээд бид тэр сумыг одоо төвд Монголын бурхан шашинаас соёлын түгээгээ нэрлсэн шүү дээ. Нэрлээд дала багш бас хоёр удаа айлчсан. Тэгээд тэр 2006 оноос би Булмунтэнд яваад амьдэрсэн юм аа. Яа харахгүй хувилгаан хүн, яа харахгүй гэгээ хүн бол зүгээр нүдний өнгө нөгөө унаад доголдолд ороод бүр дампуураад зарагдах дээр тулцсан байсан тэр төвдийн соёлын төвийн чинь. Шууд одоо хэдэн жилийн дотор сэв хийдэл сайхан өргөл босгоод шашин домын сайхан байнгын үйл ажиллагаатай сайхан газар болоход ирсэн л дээ. За энэ болоод дала багшийн одоо ордон байна. Анх Нурбуга Дагцарын бүчигээд дала багшийн ах нь барьсан байгаа. Тэгэхээр би энд ирээд энд бас энэ сумын одоо хамба болсон дараа бас энийг дахиад сайжруулсан юм аа. За эндээс игээд орохгүй юу. За энд одоо хүмүүст уулздаг энэ дала багшийн сандал байгаа. За энд бас дала багш заримдаагаа саатаад бясгал хийдэг юм аа. За энэ болвол дала багшийн төрсөн ах Норбуга гэд энэ хүн байгаа. За энэ дотор энэ байсан энэ зураг болвол дала багшийн ээж нь энэ байна. Энэ болвол дала багш одоо игээд саадсан одоо сэмчүн байгаа. Энд энэ
энэ ор дээр бол дараа багш 2 удаа игээд ирээд энд буус юм аа. 2006-7 онд, 2010 онд игээд буус юм аа. Энэ ном бол их их чухал байгаа шүү. Энэ ном бол амар их том байгаа шүү. Энэ ном одоо нэг 80 ширхэг биш. Дэлхийд ирэх хэвлээгүй байгаа. Энэ 80 ширхэг дотор нэг нь энэ байгаа. За энэ дот энэ зүгээр одоо бурхны зураг байна да. Ийм их том, ийм их ном байгаа. Дандаа хуучин хуучин одоо их алдартай түүхтэй тийм одоо зураг нар байгаа. Иймхүү тэрээр Америкийн нэгдсэн улсад залорч дээд их ном дэлгэрээгүй газар Бурхны номыг дэлгэрүүлээ зогсохгүй төвдийн соёлын төвийг Монгол соёлын төв болон өргөжүүлж өвөрмөц үүх түүхтэй үндэсний цөөнхийн соёлыг үр хойчтон түгэн дэлгэрүүлэх үйлсийг 20 гаруй жил зохион байгуулсан. Америкийн нэгдсэн улсын Индиана мужид анх төвдийн соёлын төв нэртэйгээр байгуулагдсан энэхийг Ажагэгэнтний буйнаар төвд Монголын соёлын төв болон өргөжж үүний ачаар Монгол хүүхдүүд жил бүр зуны амралтаа өнгөрүүлэх цуслантай болжээ. Төвд хүүхдүүд тэнд юу гэдэг вэ? Цуслан гэдэг вэ? Тэгээд манай гэргийн наран цэцэг өтхөр энд Монгол хүүхдийн цуслан ер нь хийвэл их зөв юм шүү болох юм уу гэд асуултаа ажаар бүчигс. Ажаар бүчи хөө тэгэлгүй яах вэ? Монгол хүүхдүүд ийм цуслантай байх ёстой. Монгол хэлээ та хоёр заа. Би туслая манай энэ төр хийгээд. Ингээд л манай тэр цуслан үүссэн байгаа. 2007 онд анх хийсэн. Одоо 14 дахь жилдээ хийх гэж штэ. 14 жил ингээд тасраагүй төвд Монголын шашин соёлын төв дээр ингээд ажаар бүчигийн буйнаар Монгол хүүхдүүд сайхан цуслантай болсон, хэл соёлоо сурдаг Монголын төв болсон л доо. Ажарын бүчи зөвхөн Монгол хүмүүстэл туслаад байдаг юм уу гэвэл үгүй байна. Тэрээр энэтхэг улсад төвдийн соёлыг дэмжих номын сан байгуулж Японсод цунамид нэрвэгцэн ард түмэд тусламж хандив цуглуулан илгээж, бурхны шашинг сонирхон судлах өрнөдийнхэнд буддын гүн ухааныг заах, шашин харгалзалгүй сэтгэл зовнил стресс ядаргааг арилгах, сэтгэлээ тань мэдэх хичээл, йогийн дугуйлан гих мэт олон ажлыг санаачлан ажилуулжээ. Миний хувьд Төвд Монголын шашин соёлын төвд олон жил ажиллаж байна. Манай соёлын төв өдөр бүр өөрөөр онцлогтой байдаг. Манай төвд буддын гүн ухааны мөн чанарын талаарх хичээл, бясалгал, йог гэд олон төрлийн хөтөлбөрүүд зохиогддог. Буддын шашны гүн ухааныг сурч судлах сонирхолтой олон үндэсний хүмүүс мөн оюутнууд ч хол ороос их ирдэг. Тиймээс өдөр бүр их завгүй ажилладаг да. Манай төв зөвхөн сургалт явуулаад зогсохгүй олон тусламжийн ажлуудыг хийдэг. Жишээлхэд Японд болсон цунамийн гамшигт нэрвэгцэн иргэдийн төлөө ном юруул уншиж, мөн тусламж илгээх ажлыг ч ажарын бүчээ зохион байгуулсан. Би энэ төвд 1994 оноос эхэлж ажиллаж байгаа. Миний хамтран ажиллаж байсан дарга нараас ажарын бүчээ бол хамгийн ээлдэг, хүнлэг, хүнийг ялгалгүй харцдаг, үргэлж хүнд тустай зүйл хийж байдаг сайн дарга. Би түүнийг маш ихээр хүндэлдэг. Буддын шашны сургаал номлолыг үндсгийн мэдэж амьдрал хуудаа хэрэгжүүлэх нь миний амьдралд чухал гэх үү дээ. Миний хувьд буддын шашны талаар олон жилийн өмнөөс сонирхож, зөвхөн сонирхоо зогсгүй судалж эхэлсэн. Тиймээс би хоёр хүүхэд бас ээжийнхээ хамт энэ сүмд тогтмол ирдэг болсон. Хүний сэтгэлийг ариусгах, буян намын ариун дагшин энэ төвөөс зохион байгуулдаг олон сургалтууд арга хэмжээнүүдэд манайх гэр бүлээрээ ирж оролцдог. Ажарын бүчи тэр төвдийн соёлын төвийг авангуудаа хит хитэн чухал өөрчлөлт хийсэн. Нэгдүгээр тэр унтсан байсан аж ахуй тэр зүйлийг нь сэргээсэн гэж хэлсэн тийм ээ. Өөрийн аяа харахгүй тэр хувилгаан гэгээ хүний одоо шашин номын үндэс дээр нь өөрийн гэсэн тэр ухаан бүх зүйлээрээ ингээд босгоод ирсэн. За тэгээд Монгол хүн хөхнүүрийн Монгол хүн байгаа. Тэгээд Монгол хүн учраас энийг Монголын гэдэг гэсэн нэртэй болгож Монгол тал руу чиглүүлэхэд маш чухал үр гүйцэтгсэн байгаа. Төвдийн соёлын төв гэдэг байсныг төвд Монголын шашин соёлын төв болгоод тэгээд монголчууд тэрнээс хойш одоо цувсан даа. Тэгээд бас шашныхын хувьд бас их сэргээсэн. Төрийн өмнө миний өмнө ирсэн доктор бүч шүү дээ. Ажарын бүчээр хоёуланд нэг учрал байгаа. Ямар учрал байгаа юм бэ гэхээр хоёулаа гүмбүм хийдэй хамлаан байсан. Тэгээд доктор бүчиг гүмбүм хийдэй хамлаан байсан. Ирээд энд төвийг байгууллаа. Дараа нь ажарын бүч гүмбүм хийдэй хамлаан байсан. Дараа нь төвийг нь үргэлжлүүлээд ерөнхийлөгч нь болоод авч явлаа. Тэгээд яг энэ
Америк дахь хоёр дахь гүн бүм гэсэн маягаар болгож энэ зам зайлан хийдэг гэж өргөтгөж сургаал номыг энэ гэж явуулсан л да гүн бүмийг дахиад Америкт хийж ирэх гэсэн үг. За ажигийн хувьд би бол бас бодсоо хүн яг л одоо хүний дүрээр ингээд олон хүний сайн сайхныг үтээж яваа ийм эгэлгүй хөн гэж боддог. За мөн одоо Монголын олон эрдэмтэд сайхан зам нар бол мөн гадны орнуудад одоо улс орныхоо тухай, эрхчлөөний тухай, эрдэм мэдлэгийн тухай олон хүмүүс байдаг дэлүүгийн заанх одоо Америк Монгол одоо хооронд харьцаа үүсэх хиллийг богд ламаас тавьсан байх шээтэй дараа нь даалам гихчээтэй ингээд олон зам нар бол энэ улс орнуудын бас харьцаанд нөлөөлж ирсэн. За тэдгээрийн үргэлжлэл болоод явж ирсэн хөн гэж ингэж үздэг. За олон сайхан буянтай үйл хийсэн. За ихэвчлэн одоо манай монголчууд ЭЖ-ийн бүтээсэн тэр цусны хавдартай хөвгт зориулсан эмнэлэг, зөв тэтгэлэг сангийн одоо ивэлээр хөвгтүүдийг сургууль нэрдэн сургаж байгаа тэр олон сайхан зүйл хийсэн. Тэгэд энэ бүгдээр нь бол одоо үнэлээд дүгнээд бол ЭЖ-ийн нэг бол гайхамшигтай тийм олон хүмүүсийн одоо сайн сайхны төлөө өнөхөр өөрийгөө зориулсан юм байцтай хүн гэж ингэж боддог тоо. ЭЖ-ийнтэй би 2005 онд анх танилцсан. ЭЖ-ийн бол одоо миний багш spiritual leader гэдэг тийм ээ. Одоо миний хувьд бол соёон гэрэлтгэж хөө ийм хүн байгаа. Тий. Өмнө нь бол би мэдээж буддист итгэл бишрэлтэй байсан. Гэхдээ ЭЖ-ийнтэй уулзсанаар би бол одоо яг үнэхээр бурхны шашин гэж юу юм бэ? Хүн яаж ямар одоо зарчимтай ажиллаж амьдрах хэрэгтэй гэдгийг бол сайн ойлгосон гэж боддог. А манай нийгэмд одоо насаараа одоо бусдын төлөө их орон өр хүүхдийнхээ төлөө ажиллаад одоо насны хэсэгт бол одоо ер нь жоохон орхигдсан, ганцаардсан, сэтгэлээр өмсөн, ханижилгүй болсон тийм хөвгчүүл их байдаг юм байна гэдгийг бол ЭЖ-ийн бол гэрхэн анзаараад тэгээ энэ хөвгчүүл зориулсан ийм ажил хийя гэдэг одоо тийм ажилд бас орсон байгаа. Ер нь бол нэг хүн зүгээр нэг л одоо лам хүн гэхэд бол маш их ийм сайхан ажил амжуулж байгаа. Өөрөө бол мөнгө төрхтэй тийм баян хүн биш л дээ. Тэгтээ бол өөрөө ингээд хүмүүс танилцуулаад одоо сүсэгтэн хүмүүс, сайн санаат хүмүүс таллаас дэмжиж ингээд сайхан үйлчлүүд нь бүтээн явж байна. Өмнө бид чинь Монгол дахтаа бас бурхны шашин шүтдэг олон лам олон ганд хийдэг үйл ажиллагаанд тэр очиж үздэг хардаг байсан л да. Тэгэхдээ яг Ажар Бүчитэй хамт байснаар юу гэх ойлгосон бэ гэхээр тэр нэвнэрэл нэгүсэл гэдэг чинь юу юм? Хүний орж исэн буйныг яаж зарцуулдаг юм? Хүний төлөө тэр буйныг яаж ингэж өөрөөсөө бусдыг инэрэн хайрлаж хайрладаг вэ гэдэг энэ бүх зүйлийг яг би Ажагийнээс олж харсан. Ийхүү алс холын бидэнд тусламжийн гараа сунгах ажарын бүчи гэж ийм эрхэм буй. Хутагтгийн нутгаас гарахта хэдхэн ширхэг занд модны үр орхимжинд боож гарсан нь өдгөө Америкийн нэгдсэн улсын Индиана мужид ургаж буй. Бомбурцэг дэлхийн зүүн бөөрөнд орших гүмбэн хийдээс ухтаа занд модны үр ийхүү дэлхийн бөмбөрцгийн баруун бөөрөнд соёолон дэлгэрсэн нь баруун гүмбэн хийд юм а. Бурхан багш тэртээ 2500 жилийн өмнө миний шашин умраас умрд дэлгэрнэ гэж бошгосон гэдэг. Тэрхүү лүндэн ёсоор болж Америктвд алтан ганжуур судар номын дуу агаар салхаар дамжин амтны тусын тулд дэлгэрч буй Ажар Имбучийн өрдийн олон төрөлдөө тавьсан ерөөл буйн нь бийлж буйн тэр ажээ.